1865 онд иргэний дайны хөлд нэрвэгдсэн цаашид дэлхийд оршин тогтнохын төлөө амьтаа голтой тэмцэж байсан Америк нэгдсэн улсыг 50 жилийн дотор дэлхийн хэмжээний дайнд оролцох чадвартай их гүрэн болгоход тус улсын 5 эрхэмл онцгой үүрэг гүйцэтгсэн гэдэг. Тэдгээр 5-ын хамгийн чухал эрхэм бол Америкийн газрын тосны хамгийн том компани болох Стандарт Ойл-ыг үүсгэн байгуулагч Монопол John D. Rockefeller байв. Тэрээр 97 наслахтаа 150 тэрбум $1 өөртөө хурааж чадсан нэгэн. John Davison Rockefeller 1839 оны 7 дугаар сард Нью-Йоркод мэндэлжээ. Түүний ихэнх христийн шашны баптист урсгалыг шүтдэг нэгэн байсан бөгөөд хүүхдүүдтэй хандан хөдөлмөрл бас хадгал гэдэг зарчмыг ой ухаанд нь хар багаас нь сургасан аж. Джон хүү нэг жин чихэр үйлдвэрээс нь худалдаж аваад түүнийгээ жижиглэн дотор нь чөмөг нэмж хэмбоож төрсөн ихчээрэн заруулдаг байсан гэдэг. Бүр 7 настай байхдаа өөрсдийн үржүүлэн бойжулсан цацагт хяруулыг хөр шайлуудтай баярын үеэр зарж олсон $50 буцаагаад тэдэнд жилийн 7% хүүтэй зээлүүлдэг байж. Үнэн дээр John Rockefeller дунд сургуулаач төгсөөгүй нэгэн. Тэрээр 16 наснаа 3 сарын нягтлангийн курсэл төгссөн байна. Хагас жил шахам ажил хайсны эцэс тэрээр Hewlett болон Taft хэмээх компани ерөнхий нягтлан бодогчийн тусалгаар ажиллах болсон байна. Энэ компани ихлээд сард $17, удалгүй түүний хичээл зүтгэлийг нь үнэдж сарын $25 цалинтай ажиллах болов. Ингэж их цалин авах болсондоо тэрээр ичиж санаа зовж байгаагаа нэг нүгэн хидж ажилтаа улам их хичээн зүтгэх болсон байна. Сохор зоосыг хадгалбал мөнгө болдгийг яс махандаа хүртэл ойлгосон тэрээр хамгийн ихний цалингаасаа нягтлан бодогчийн дэвтэр худалдан авч бүх зарлага орлогоон тэмдэглэж энэхүү дэвтрээ насан эцэс болтлон хайр гамтаа хэрэглэж тооцоогоо бодсоор байсан юм. Тэрээр 4 жилийн дотор $800 хуримтлал бий болгож дээрээс нь ааваасаа $1000 зээлж өөрийн найз Morris Clark-тай хамтран хувийн худалдааны пүүсийг байгуулсан байна. Энэхүү пүүсийг хөгжин дэвчгэд Америк нэгдсэн улсад болсон иргэний дайн тунчих тус болсон гэдэг. Байлдаж байсан хоёр тал хоёулаа түүнд өндөр үн төлж байсан бөгөөд харин Rockefeller өөрийн найзын хамт тэдэнд мах гурил давс нийлүүлдэг байж. Дайн төгсөх үеэр Пенсильвани мужийн Cleveland хотоос холгүй нефтийн цоног олдож удалгүй энэ хот нефтийн төв болон хувирв. Нефтийн цоног гаргах төхөөрөмж $1000 бага үнэтэй байсан бөгөөд хоёр найз энэ бизнес рүү бүх анхаарлаа төвлөрүүлж эхлэв. Жилийн дараа Rockefeller бүх хөрөнгөө зөвхөн нефтийн бүтээгдэхүүнд зарцуулахыг найздаа санал болгосон ч түүний найз зөвшөөрсөнгүй. Иймд Джон нөхрийнхөө хувьцааг $72500 худалдан авч өөрийн пүүсээ зөвхөн нефт олборлох ажилд зориулах болов. Иргэний дайн дуусан гут мэдээж хэрэг Америк нэгдсэн улсад эдийн засгийн сэргэлт ихлэв. Өөрөөр хэлбэл айл гэр болох керосин дэмсүү болон хөдөө аж ахуй үйлдвэрийн багаж техникийг тослох тос худалдан авах чадвартай болж эрэлт хэрэгцээ ногцом нэмэгдэж эхэлсэн байна. Чухамхүү энэ үед Rockefeller-ийн компани жилд $2 сая цэвэр ашигтай ажилласан нь үнэхээр гайхамшигтай үзүүлэлт байлаа. Учир нь тухайн үед автомашин нийтийн хүртэл байгаагүй тул нефтээр керосин гарган авч Америк нэгдсэн улсын өрх бүрт зардаг байв. Гэвч Rockefeller-ийн толгой дээр аянгийн хар үйл хуралдаж эхэлснийг хэлэхгүй өнгөрч болохгүй. Учир нь түүхийн нефтийн өртөг нэн хямд учир түүний компани хэтэрхий их бүтээгдэхүүн гаргах боломжтой байсан явдал юм. Ганц жишээ дуртахад талхны цэгтэй байсан нэгэн герман ир талх үйлдвэрлэхээ зогсоож түүхийн нефт боловсруулан дэмлүүнд хэрэглэгдэх керосин үйлдвэрлэх авсаахан үйлдвэр байгуулсан байна. Джон энэ жижиг үйлдвэрийг нь үн цохин худалдан авч өнөөх герман ирийг дахин талх чигэндэг болгож чадсан гэдэг. 1870 он гэхэд John Rockefeller-ийн үйлдвэр Америк нэгдсэн улсын хэрэгцээнээс 3 дахин илүү бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болов. Мөн энэ үеэр Америк нэгдсэн улсын эдийн засгийн хямрал ихэлхэн тэр. Гэхдээ John энэ хямралыг тоохооргүй нэгэн байв. Учир нь түүний санхүүгийн боломж яаж ч мөнгөний ханш унсан өөрийгөө аваад явчих чадвартай буюу хэд их орлоготой болчихсон байлаа. Үүнийг тэрээр тунч оновчтой тодорхойлсон байдаг. Хэрв нефтийн үн бол бидэнд их ундрагыг нь худалдан авахд хинч саад болохгүй гэсэн үг. Бидэнд бусад баячуудаас ялгагдах нэг онцлог бий. Тэр нь манай улсын эдийн засаг эцэстэн хүртэлд ороодсон ч бид сандралт орлохгүй. Харин ч ашигтай гарах санхүүгийн боломж байгаад оршин хэмэлсэн юм. Чухам эдийн засгийн хямралын энэ автан үед Rockefeller хүчтэй дээрээ улам хүчрхэгжин нэгэнтээ сүлдэж ядраад байсан нефтийн цоногуудыг хүч төрн худалдан авч чадсан юм. Ийхүү Америк нэгдсэн улсын дийлэнх газрын тосны цооногуудыг хямралаар худалдан авсны үр дүнд өнөөг хүртэл нэрэн цуурайтдаг Alderт Стандарт Ойл хэмээх хувьцаат компани бий болсон түүхтэй. Гэхдээ сайн зүйлд садаа мундахгүй гэдэг шиг эдийн засгийн хямралын үед хямдхан худалдан авсан цооног болгоныхоо өмнөөс алдагдал хүлээж эхлэв. 1870 онд Америк нэгдсэн улсад эхэлсэн эдийн засгийн хямрал жилийн дараа гэхэд дээдсэгтэй хүрв.
Тэр жил 32 насны сүүдэр зоглоод байсан. Магадгүй манай гаригийн хамгийн их санхүүгийн боломжтой байсан Джон Рокфеллер хүртэл энэ хямралаас бодж сандарч ихэв. Энэ тухайга тэрээр хожим дурсахдаа ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байв. Чухам юу хийх хэрэгтэйгээ бас сайн мэдэхгүй байв. Гэхдээ л ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байсан. Тэгэхгүй бол бизнес сүрэх болцоход байсан юм гэж хэлсэн байдаг. Харин түүний хийсэн зүйл өнөөгийн хүн төрөлхтөнд ашиг тусаан өгсөөр байгаа юм. Эхлээд тэрээр төмөр замаар зөөвөрдөг байсан өөрийн нефтийг ямар нэгэн саадгүйгээр шууд тээвэрлүүлэх аргыг сэдсэн байна. Гэхдээ мэдээч хамгийн хямд үнээр. Үүний тулд тэрээр Америк нэгдсэн улсын төмөр замын тэн хагасыг эзэмшдэг маш хүчрхэг хүн болох Корнелиус Вандербильттэй уулзсан бид нефтээ зай завсаргүй зөөвөрлөж танай төмөр замыг байнгын ажиллагаатай байлгая. Харин та нар үүний хариуд бидний хичээл зүтгэлийг өнөдж зөвхөн манай компани бүтээгдэхүүнийг бусдаас хямд үнээр зөөвөрлөнө хэмээсэн байна. Мэдээж хэрэг зөөх бараагүй болж хямралд ороод байсан төмөр замынхан уухайн тас зөвшөөрөв. Үүнээс гадна тухайн үед түүхийн нефтийг дарс шиг модонд орохоор тээвэрлэдэг байсныг Джон Рокфеллер хадж анхны цистернийг бий болгосноор бас дахин ашиг олох боломжтой болсон байна. Энэ бүхний эцэс тэрээр өрсөлдөгчдөө унгах, магадгүй хамгийн муухай гэж хэлж болохоор аргыг ч хэрэглэж болох боломжтой болов. Тухайлбал хөрөнгийн бирж дээр өөрийн стандарт оёлын хувьцааны үнийг навс буулгаж, бусад өрсөлдөгч жижиг компаниудыг дампуурын ирмэгт аваачин тэднийг ээж дараалан худалдан авдаг болов. Өөрсдийн хийж байгаа үйлдэл болгоныг стандарт оёлынхан тухайн үеийн айдч улсын тусгай албатанд атаархмаар нууцлдаг байсан гэдэг. Стандарт оёлын төлөөлөгч болгон удирдлагатайгаа нууц бичлэгээр харьцдаг байж, тэр бүхэл тэд зах зээл болон өрсөлдөгчийнхэн тухай мэдээ цуглуулдаг, эдийн засгийн тагнуулын бүхэл бүтэн сүлжээтэй байсан юм. Ингээд нэг л мэдхэд стандарт оёл компани Америк нэгдсэн улсын нефтийн зах зээлийн 80%-ийг өөрийн гарт татахчихсан байв. Рокфеллер үүнийг энэ бол гарцаагүй болох зүйл байсан юм хэмээн хожимд дурссан байдаг. Гэвч түүний баргар дүр төрх өрсөлдөгчдөө залгидаг муу арга нь сэтгүүлчдийн хараанаас мувтарсангүй. Стандарт оёлын үйл ажиллагааны тухай анхны эрен сурвалжилсан иж бүрэн материалыг Генри Ллойд хэмээх сэтгүүлч 1881 онд Атлантик Монел сэтгүүл хэвлүүлснээр уг сэтгүүлийн захиалга 7 дахин нэмэгдэж байв. Ядарч туйлдсан Америк нэгдсэн улсад ийм баян хүн байх боломжтой гэж юу? Хүн болгон Рокфеллерийг таньдаг болж бүр түүнийг ханаж садхаа мэдэхгүй зэрлэг капиталист мангас хэмээн дуудах болов. Энэ үед Америк ээжүүд үгэнд ордоггүй хүүхдүүдтэй ингээд байвал Рокфеллер шиг болон шүү хэмээн айлгадаг болсон гэдэг. Харин энэ бүгдийг Джон Рокфеллер огт тоодоггүй байсан бөгөөд ард олон бидний бизнест саад болох эрхгүй хэмээн мэдэгдэж байсан юм. Түүний нэг хамтран зүтгэгч нь хэдийгээр бид хүнлэг бус хатуу сэтгэл зүрэхгүй мэт та бүхэнд ойлгогдож байгаа ч бидний бий болгосон имижид хинч гисэн атаархахгүй байхын аргагүй. Учир нь бид урд өмнө хинээч хүрч байгаагүй санхүүгийн тийм том оргилд хүрсэн юм хэмээн 1887 онд бичиж байв. Гэвч тун удалгүй Томас Эдисон цахилгаан чийдэнг зохион бүтээж Америк нэгдсэн улс даяар нэвтрүүлв. Цахилгаан чийдэн гарах үед мэрэгчлэтнүүд Джон Рокфеллерийг мөхөл ирлээ хэмээн дуунэгтээ үзэж байв. Ингэж үзэхээс ч өөр арга байсангүй. Учир нь стандарт оёлынхан керосиноор мөнгө олдог байтал Америк айлууд керосиноос цахилгаанд шидчихэн тэр. Ийхүү учир нь олдохгүй хүнд үе тохиож байтал гинт аврал болж Хенри Форд, Уильям Дурант зэрэг маш олон автомашин зохион бүтээгчид Америк нэгдсэн улсад өөрсдийн бизнесийг хийх эрх зүйн орчинтой болов. Урд цагт монополууд автомашины бүх оюуны өмчийг өндөр үнээр өөрсдөө худалдан авч хувь инженерүүдэд ямар ч боломж олгодоггүй байв. Гэтэл Америк нэгдсэн улсын дээд шүүх монополын тухай хууль санаачлан автомашины оюуны өмчийг хэдхэн бизнесийн бүлэглүүдээс салган бүх нийтэд чөлөөтэй болгосон байна. Ингэснээр иргэний зориулалтын автомашиныг Америк нэгдсэн улс даяар хэдэн мянгаар нь үйлдвэрлэх болсноор стандарт оёл харин ч улам цэцэгдэж эхэлсэн юм. Тэд урд нь керосин зардаг байсан бол харин одоо нефтээ шатхуун болгон автомашинуудад зориулан борлуулдаг болов. 19-р зууны эцсээс эхлэн Рокфеллер нөлөө бүхий улс төрчдийг худалдан авч эхэлсэн байдаг. Энэ нь сүүлд түүнийг буруутгах бас нэгэн шалтгаан болсон юм. Түүнд бүгд найрамдагчид болон ардчлагчдын аль алиныг нь худалдан авах мөнгө хангалттай байв. Рокфеллер энэ хоёр намын дансанд ч хангалттай мөнгө оруулдаг байлаа. 1901 онд Уильям Маккинлиг алагдахад дэд ерөнхийлөгч Теодор Рузвельт үндсэн хуулийн дагуу Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болов. Тэрээр өөрийн гол зорилгоо хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах, нийгмийн хангамжийг сайжруулах, том хөрөнгөнүүдэд тавих хяналтыг сайжруулах хэмээн тодорхойлов. Шинээр тангаргаан өргөсөн ерөнхийлөгч үнэхээр ч өөрийн амлалтандаа хүрч 1906 оны 11-р сараас Сент Луис мужийн тойргийн шүүх стандарт оёлын эсрэг Рузвельтийн хэрэг эрхлэх газраас гаргасан заргын дагуу шүүх ажиллагааг эхлүүлв. Стандарт оёлыг монополийн эсрэг хуулийг зөрчиж, бусад адил төсөлт компаниудын үйл ажиллагааг хаан боогдуулсан хэмээн буруутгасан юм.
Ерөнхийлөгч өөрөө стандарт оёлын захирлуудыг улс орны хамгийн том гэмт хэрэгтнүүд хэмээн зарлав. Гэвч Rockefeller өөрийн байгуулсан уг авраг компанийг задарна гэдэгт нь огт итгэхгүй байв. Стандарт оёлын компани дээд шүүхэд давж заалтсан боловч 2 жил гаруй шалгасны дараа шүүхийн шийдвэр хэвээр гарч түүнийг гэм буруутай хэмээн зарлав. Ийхүү Америк нэгдсэн улсын дээд шүүхийн шийдвэрээр 1911 оны эцэс гэхэд Стандарт оёл гэх нүсэр компани оршин тогтнохоон болж оронд нь өөр хоорондоо хамааралгүй 38 жижиг компани байгуулагдсан байна. Эдгээрээс дурдвал Exxon, Mobil, Chevron, ConocoPhillips зэрэг үндэстэн дамсан корпорациуд мөн өөр хэд хэдэн банкуд багтаж байгаа юм. John Rockefeller салгасан компани болоход өөрийн гэсэн хувьцаатай байсан боловч эдгээр компаниудын үйл ажиллагаанд оролцох эрх огт түнд байсангүй. Гэхдээ тэрээр дадлуур нөлөөлсөөр байлаа. Үнэн дээр монополийн ноёрхлыг устгах шүүхийн шийдвэр нь бодит байдал дээр John Rockefeller-ийн эзэнт гүрнийг улам бүр тэвч өгсөн үйл явдалж болсон байж болох юм. Rockefeller өөрийн эзэнт гүрнийг задлах уг дээд шүүхийн шийдвэрийг царайнд бараасан боловч ямар нэгэн үг дууралгүй, дув дугуй хүлээн авсан гэдэг. Олон жилийн дараа тэрээр өөрийн ач хүү нээлсэнд ч стандарт оёлын тухай ярилцлага өгөхөөс татгалцсан байдаг. Гэхдээ зүгээр ч үгүй, би энэ тухай хинт ч бүр хайртай ач хүү нээлсэн ч байсан ярилцлага өгөхгүй гэсэн гэдэг. Гэтэл 1913 оны 3 дугаар сарын 31-ний өдөр John Rockefeller-ийн хувьд ертөнцийг харах үнцгийг нь өөрчилсөн үйл явдал боллоо. Нэгэн цагт дайсан болж өрсөлдөж явсан өрсөлдөгч болох Америк нэгдсэн улсын банк санхүүгийн тогтолцоог үндэслэгч JP Morgan таалал төгсөв. Түүнийг нас бардаг өдөр Америк нэгдсэн улсын хөрөнгийн бирж нэг өдрийн турш үйл ажиллагаагаа зогсоож хүндэтгэл үзүүлсэн юм. Уг нь зөвхөн нэгдсэн улсын ерөнхийлөгч албан үүргээ гүйцэтгэх байх үедээ нас барвал ингэж хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай байв. JP Morgan тийм л нөлөө бүхий хүн байлаа. Түүний үхэл John Rockefeller-т нэг зүйлийг маш сайн ойлгуулсан нь өөрийнх нь ч гэсэн хугацаа мөн дуусаж байгаа явдал байв. Иймээс насан өндөр болж буй Rockefeller амьдралынхаа сүүлийн жилүүдэд нийт $500 сая буйны үйлсэд зориулсан бөгөөд $80 сая Чикаго хотын их сургууль 100 саяас багахгүйг баптистийн сүмд хандивсан гэдэг. Мөн тэрээр Нью-Йоркийн анагаах ухааны судалгааны хүрээлэнг байгуулж санхүүжүүлсэн бөгөөд бүх нийтийн боловсролын зөвлөл Rockefeller-ийн санг үүсгэн байгуулсан байна. 1917 онд John Davison Rockefeller-ийн хувийн хөрөнгө $900 саяас $1 тэрбум үнэлэгдэж байсан бөгөөд тэр үеийн Америк нэгдсэн улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 2.5%-ийг бүрдүүлж байв. Энэ хөрөнгө нь орчин үеийнхээр бол $150 тэрбум бөгөөд тэрээр одоо болтол дэлхийн хамгийн баян хүнд тооцогдсоор байгаа юм. Насны эцэст Rockefeller 38 компанийн хувьцаанаас гадна төмөр замын 16, усан тээврийн 6, гангийн 6 компани, 9 банк, 3 жүржийн талбайг эзэмшиж байв. Энэ үед түүний хувь эзэмшдэг стандарт оёлын салбар компаниуд Америк нэгдсэн улсын нийт нефтийн 80%-ийг боловсруулж тээвэрлэдэг байсан бөгөөд харин дэлхийн нефть бүтээгдэхүүний 70%-ийг хангадаг байв. Тэрээр орчин үеийн аж тэрбумнаас 4-5 дахин баян нэгэн байсан юм. Ийхүү капитализмыг ашиглан дэлхийн ноён оргилд хүрсэн уг эрийн бага насны хүсэл нь $100,000 болж 100 наслах явдал байсан гэдэг. Тэрээр эхний хүслийг хэдэн мянга дахин давуулан биелүүлсэн бол хоёр дахь хүсэлтэд бараг л хүрсэн юм. John Davison Rockefeller 1937 оны 5 дугаар сарын 23-нд 97 наснда Флорида мужийн Ормонд бичид байрлах өөрийн хувийн эдлэндээ зүрхний шигдээсээр нас нөгчсөн байна. Тэрээр хожмын хүн төрлөختөнд хандан зорилготоо хүрэх шантрашгүй чанар бол байгалийн хуулийг ч өөрчилж чадах хүчтэй. Аливаа амжилт бүхний үндэс юм гэсэн өгүүлбэрийг өв болгон үлдээсэн юм. Хэрв та Түгцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интернет болон аз хүрийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 8020 66 67 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.